Дотоодод гэрэлтэй, сэтгэлд минь нэг л жаргалтай. Чамтайгаа хамт зугаалмаар сайхан үдэш байна хайрт минь. Зөөлөн үлэг салхи нийлэхээ зүрхийг сайхан мэдрэмж өргөлөө. Зөвхөн чамтайгаа зугаалмаар зүү чиг сайхан хайрын мөчээ. Чамайгаа би чинь хайрлая, чамтайгаа хослон дүүлье. Зарлашгүй энэ хайраа чамдаа би чинь орлоё. Ханашгүй энэ хайраа хамтдаа эзэн жаргая. Чинийхээ хайранд би аз жаргалтай. Ямар гоё юм бэ, Сувдаа. Харин тийм ээ хайраа. Хоёулаа энэ шөнийг л өнгөрөөчих юм бол насан туршдаа хамтдаа байна гэж бодлоо. Харин бүр догдлоод байх. Йоо, маргааш хурмаа юм. За. Сайн уу? За, маргааш 20 боллоо шүү дээ. Тийм шүү дээ. Найз нь гадуур яваад бүх юмыг зохицуулж ирлээ заа юу. За. Та хоёр маргааш хуримын ордонд орлоо. Бөгжөө солилцлоо, тэгэл насан туршдаа хамт. Гоё. Ямар гоё юм Ямар бэ? гоё юм бэ? Тэгээ би бас маргааш хуримаа хийх гэж байна. Чи юу? Тий, дөрвүүлээ хамт хийх хандаа юм биш үү? Хандаа харин. Яа, ёстой гоё. Тэгээд чинь яг нөгөө нэг яг хуримаа хийхийнхаа яг урд чинь тэмдэглэдэг нэг баяр байдаг шүү дээ. Ямар? Тэр хоёулаа явж бэлдъе. Тэгэх үү. Яагаад тэ гойн эрчүүдийн парти гээд мэд. Аа, гойн эрчүүдийн парти юу? Аа. За. Тэгээ найз нь бүх юм зохицуулсан байгаа заа. Би одоо байлыг авч явах хэрэгтэй болно. За, Би а Тэгвэл миний харин явчаад ирэхгүй лөө. Харин хүлээж ий, за. Болох юм уу? Болно, болно. За, тэгээд өгөө. За, Харин чи хүлээж гараа заа юу. Би чамд гэсэн маш их хайртай заа юу. За, харин хүлээж Би бүр зөндөө их хайртай шүү чамдаа. Аа, юу н ялаа юм бэ хөөш. Яа, тэгэлгүй яах юм бэ? Аа, найз нь мөнгө заасан бүгдийг даа заа юу. Амралт мамралт бүх юм зохицуулсан байгаа. За. Хоёулаа замаараа нэг хэдэн траст аваад тэгэл явъя заа юу. Чи бүх мөнгө л гаргах юм уу? Тий. Хөөш, би тэр трастнаас чи авцсан нэгийг авцсан шүү дээ би. Авцсан. Тий. Ганцхан нэг авдаг яаж байгаа юм тэгээд. Юу гэсэн үг юм, ямар тэр олныг идэж барах юм биш. Биш ээ, иддэг юм биш шүү дээ. Чи юу яриад байгаа юм бэ? Би энэ трастыг хиам яриад биш ээ, би ийм траст яриад байна. Өө, яана ийм траст яриад. Баанд орно заа юу. Агихой, энэ шөнийг хамтдаа өнгөрөөе. Бидний сонголт шоудаа сайхан залуу уураглах, цагдаа ирвэл шууд нуугдах, чимээгүйхэн хурдан мултах. За, ингээд шоуг тэсье. Хоёрын гурваа эхэлье. Hot disco, hot disco, hot disco, disco hot. Гоё охтууд, hot disco, disco hot. Hot disco, hot disco, hot disco, disco hot. Hot disco, hot disco, hot disco, disco hot. Би дуртай юм яг л ийм л диско. Та хоёр миний нүдэнд дөрөв болж харагдаад, хөл гуйваад хүзүү хөшөөд нүд ам минь бүрэлдээд би гэдэг хүн үүлэн дээгүүр ниссэн. Өчийн өнгөн шар, шар ягаан ногоон хар гэт. Үдэшлэг нар гартал үргэлжлэн буяар гэт. Хөгжмийн хэмнэл, бүжгийн хэмнэл намайг ганцууруулан өөрөөр хэлбэл энэ хэлбэлзэл намайг солиоруулаа. Байлаа байж. Яа. Яа. Яа, бэж бэж яа. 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 Яа, бэж бэж. Яа. Би өнөөдөр ууцсан байна, ер нь жоохон муудсан байна. Ууж идэхээ хэтрүүлсэн байна, ухаанаа бүр алдсан байна. Ухаан дотор ухан шиг нэр хэлээр үгсэн байна. Өчигдөр би яасан бэ? Өөрийгөө бүр мэдэхгүй байна. Өвдөг тохой шалбарсан байна, өрөөс нь нүд хөхөрсөн байна. Хүнтэй би муудаагүй, би зөвхөн нэг хүндүр байна. Хөшиг минь хаагдсан байна, кадр минь тасарсан байна. Байжи байжи найзаа байжи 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 байла байжи. Дэлхий аймаар хурдан эргэж. Өчигдөр би дайсан, өнөөдөр би майжи. Хамтаа шараа дайли, дараа нь тэгээд хайли. Байжи байжи. Дэлхий аймаар хурдан эргэж. Би нүрээ татчих. Илүү очиж. Өө, энэ зогсож байна. Ямар аймаар залуучууд вэ? Хөө, яаж За, мөн шүү дээ. За, чи яасаа мэдэж гин үү? Энэ хараа шал согтуу байсан хараа. Өчигдөр манай энэ зочид буудлын хамгийн гоё үзмэр болох заа юу. Амьд тогсон юм эмэгтэйгийнх нь сүүлээс нь зулгааж хагаад эрэгтэйг нь ямар хөөрхөн тогос вэ гэд хүзүүг нь мушгиад алчих юм. Хэн? Би юу? Үгүй юу би юу гэж чи хоёр гараараа тогсны хүзүү мушгиснаа санадаггүй юм уу? Их чи нөгөө буудлын чи үүдэнд байсан гоё хоёр тогс уу? Тий. Та хэдийг орж ирэхэд эрэгтэй эмэгтэй хоёр тогс угтаа эзтэй энэ чи. Өө чи ямар тэнэг юм бэ чи яаж За чи нэг хүн хэлэлцэхгүй за юу? 15 литрийн аквариум дотор байсан 10 алтан загас 2 мичнаас 4 склер байсан 224 дэх билетийг хийгээд залгаад тэр чигээр буцалгачих юм. Ой та тэгээ болиулахгүй байсан их чи. Юу болиулахгүй яасан гэж би загасны шилтэнд дуртай хүн гэж тэрүүгээр хашгирсан гэгчтэй. За энэ эд эрхтнээ авч үз за. Амьдралдаа нэг давхраас таван давхар хүртэл зөвхөн дагзаараа дээшээ доошоо гардаг хүнийг харлаа. Нэг давхраас тэг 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 гэж дахиад доошоо таван давхраас тэг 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 гэж толгойгоор ямар яа яа Ээлтэй. За тэгнэ тэр ма энэ эд эрхтнээ авч үз. Та тэгээ болиулахгүй яаж байгаа юм бэ? Одоо тэгээ үлдсэн насаа 30 мэл халимагтай өнгөрөх чи эндэх хүмүүс аа. Одоо яг үсээ энэ хүртэл нь урт ургуулад ингээ бүтээгээ самнахаас та тийм ээ. Тэгэхээс тэ одоо би. Их чи ёстой юу ч санахгүй байна. Өчигдөр нэр. Санахгүй гэдэг юм одоо ийм их юм чи юу санахгүй байна уу? Санахгүй. Зөнтэй амьтан цааш нь харуулсан за юу. Одоо та хоёрыг амьтан болгоно. Эрүүл болсон цаг чи амьтан болгоно. Хүү санахгүй байгаа юм уу? Сануулаад өгье дөө аа? Нэгт юунд санаа бузов, хоёр амьдрал тэр чигээр шоу, гурав замаасаа хазайлгүй яв. Нэг, хоёр, гурав, дөрөв, нэг шоудсан төлбөрөө төл, хоёр хоносон өрөөгөө төл, гурав эдэлсэн зүтгэсэн бүхнээ төл төл төл. Санаж гин үү, энэ чинь манай харагчлаа. Ямар нэг юм санаж гин үү? Чихэн дотор чи ямар нэг юм шуу гэж мэдэгдэхгүй байна уу? Үгүй юу ч санахгүй. За энэний төлбөр бол нийтдээ 5 сая 425 350 төгрөг. Хэд Хэд гэлээ? 5 сая 425 350 төгрөг. За За болоо. Тийм амар. Арай бас юу юм бэ? Юу гэсэн үг юм бэ чи? Ганцхан шөнийн дотор уу? Чи загас аквариумтайгаа 3 сая төгрөг. Тогс нь өөрөө 2 сая төгрөг аа. За одоо тэг За болио тийм яа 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 Я байж та. За төлье. За төлье төлье гэж. За төлье тавьчих. 5 сая 425 350 төгрөг биш үү? За мөнгө авахгүй. Чи өөрөө даана гэж. Юу их чи яг одоохондоо яг бэлэн мөнгө байхгүй л та. Тэгээд. Та урьдчилгаа болгоо энэ нэг 60 төгрөгөөр энийг авч байгаа. Чи хүн доромжлоод байна уу те? А нэр их чи энд нэг хэдэн траст байгаа энийг авч байгаа. За хурдан. Энийг авч. Чи хүн доромжлоод байна уу? Үгүй төлнө шүү За дээ. наадтай штэ. Юу болохыг нэг үзээлээ төгтөө. Яг ч юм бэ хөөе. Төлнө шүү дээ ихтэй. Хөө яа. Ээлтэй. Тооцоогоо хийгээгүй хүмүүсийг хоёр давхраас шидүүлж байгаа. Бэлэгдэшгүй алтан загас чи үлгэр гэж бодоо юу? Мөнгө төлөхгүй бол би цагдаад хэлнэ. За дургүй хөрвөл дээр шидэн. За шидэн шидэн. За өшөө илүү нэгхэн за. Ойлгосон бол одоо ингэж төл за. Дургүй хөрвөл дээр шидэн. За шидэн шидэн. За ойлгосон бол одоо ингэж төл за. За. Одоо төлсөн дээр за юу. За. Ясгай. Яаж байгаа юм бэ чи? Хоёр давхраас шидэж байгаа. Одоо 25 минутын дараа мөнгөө төлөхгүй бол таван давхраас шиднэ ойлгосон. За. Э ямар тэртэй арих ууцсан бэ хөөе. Юу болчихсон юм бэ? Я. Би шууд юу юу Мэн. Газар шорроо мэн. Галгалдаа тэмэн. Юу болоод Хэн бэ? Юу гэдэг вэ? Газар шорроо мэн гэж. Амар юм гарч яана унадгүй. Амар чи яасан? Амрыг Сайн байна уу? Газар шороо холбооны тэргүүн ээ. Хэн? Та. Би юу? Та урчин Монголыг сайн сайхан болгоё гэж газар шороо холбоо байгуулсан. Хэн бэ байлаа юу? Шөнө үү? Тэ. Ганцхан шөнийн дотор. Яг л үгүй яг уу? За гүү илүү тий. Энэ хүн бол үнсэн товар хөдөлгөөний тэргүүн Тавь Тэнгэр. Цаадах нь золбин хүүхдийн холбооны тэргүүн. За бүх юм бэлэн болсон. 22-ын товчоогоор 150 м зэрэг, Баян зүрхийн товчоогоор 60 м зэрэг, засгийн газрын ордны тойроо 150 явган цэрэг байна. Дохиогоог. Яг ч. Засгийн газрыг цэргийн хүчээр авъя. Аа. Хүүшээ чи юу вэ? Яах юм бэ хаа? Би биш ээ. Чи. Улс төр рүү яваа орсон биш үү? Тэгэлгүй яах вэ? Чи ямар нэг асуудаг яваач. Хэн би юу? Тэ. Яасан? Урьдчин чи хөхүүл хүүхдэд өрх толгойлсон эмэгтэйчүүдийн холбооны тэргүүн болсон. Аа. Би юу? Тэгэхгүй яг уу? Өчигдрөөрөө юу? Аа. За болио би тэгээд юу гэх тэр хүмүүс чинь. Хөхүүд минь гэх юм ааши. Үр хүүхдүүд минь гэх юм уу? Тэгээд л орилоод байсан та. Боль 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 боль. Та хоёр цусан тангараг өргөөд, хоёр ширхэг нохон гөл, гурван ширхэг мууран цуцаг, хоёр ширхэг гагаан тоорой алж цусан тангараг үлдэж цусыг гуд гуд идэл залгилсан. Юу уусан юм уу? Тэгэхгүй яах вэ? Үлдсэний бид гурав уусан энэ хүнийг зөвцөө. Ээ, болохгүй шүү дээ тэр чинь. Дахиад Юу яа л та. Энхийн байдлаар шийдэд хөө, энхийн байдлаар. Оромчиж худалдагдсан байна. Дөндөр молцож. Тийм байна. Та хоёрыг би өөрийн гараар цэвэрлүүлнэ дээ. Та хоёрыг халлаа. Бид энд өөрсдөө тэргүүн боллоо. Явцгаая. Газар шороо минь. Газар шороо минь. Гадгазом минь. Э, чи одоо юу болоод байгаа юм бэ? Хөөш. Яа, харьяа, харьяа. Эндээс явсан яв. Суулдаач. Хэн бэ? Босс ч бай. Суу. За. Явах гэдэг юм уу? Одоо манай босс энэ байж байгаарай. Боссоо. Та өөрөө босс биш. Боссоо. Чи юу болоод байгаа юм бэ? Э. За яасан. Контейнер олсон уу? Хоёр контейнер олсон. Хил мэл гаргах гээд гайгүй зүр царай юм олсон юм байгаа. Гайгүй. Бараг очсон уу? Хоёуланд нь очсон. Өчигдрөө. Аа. Контейнер хаана вэ? Энд сууж. Наадлага нь одоо хэдэн тооных юм бэ? 40 тооных. Цаадлыг нь хэдэн тооных юм? 20 тооных. Энэ ямар хөгийн царай цус муутай контейнер вэ гэж. Аль? Яг чи юмд бараг ачиж байгаа юм чи одоо. Аль нь вэ? Тэр цаадлынх нь. Харалдаа чи нэг хаврын тэнгэр шиг хаашаа царайтай шаар байна гэж. Яг чи юмд ачиж байгаа юм чи. Боссоо мэдээгүй шүү дээ. Харалдаа чи адууны одоо умус уу Китай юу энэ одоо юу? Одоо яана? Чи юмд бараг ачиж байгаа чи одоо зүгээр. Уучлаарай боссоо. Юу уучлаарай гэж? Наадлынх нь ямар шуу вэ? Наадлынх нь яг нэг өвлжөндөө буцаа ичиг малисан цаадсан зааgal явдаг. Йоо одоо яхан нэгэнд очсон юм бол паспорт нь байна уу? Бай. Аль өгөөд. Бай. Аятайхан контейнер ол гэдэг чинь. Харин тийм ээ. Энэ наадлынх нь хэдийн хилийг? Дөрвөн хил. Цаадлынх нь хоёр хил. За маа. Одоо хааштай очсон юм чи одоо яах. Юу? Маргааш орой шөнийн 03 цагаар Америкийн нэгдсэн улс явна мэдэв үү? Америк Явна. Тий. Америк рүү. Тий. Баярлалаа. Зүгээр. Йоо, лайтай аа. Яа. Баярлахаас өмнө та хоёрт нэг хэлэх юм байна. Одоо ч юм идэхгүй, уухгүй, нойлд орохгүй, морь харахгүй. Хоёр талаа битүүл. Яаж Яаж юм? Бараа ачсан байгаа. Юу бараа? Чи хэлээгүй юм уу? Хэлсэн шүү дээ энэ хоёр согтуу байсан ба боссоо. Хөшиг. Юу? Хар тамхи ачсан байгаа мэдэв үү? Юу яхаа болж ёстой болж. Хой хой хой. Тийм ёстой орооч. Болж. Ёстой болж яхаа. Ёстой бусдаараа бууцаа шүү. Бусдаараа бусдаараа ёстой тийм орооч. Өөр юм. Юу гэсэн үг юм бэ та хоёр хөшиг? Чи одоо ярьсан юм уу тохиргон уу? Бараагаа буцаагаад авчил та. Оо, дахин дахин ажил болгож байгаа зүгээр. Аль бодвол Яг ч. Бараагаа ав. Юу энд байгаа юм уу? Оо за болж яхаа болж. Дөрвөн хилийг залгисан шүү дээ. Яхаа яхаа. Ой бараагаа ав. Болж яхаа баяхаа бит яхаа юм яхаа болж яхаа. Ямар балиар айдаг хог байна гэж өгш. Хөөш бараагаа авъя. Чи хоёр хилийг залгисан байгаа. Чиний ходоодонд байгаа. Гялгар утаа хар тамхи байгаа. Гаргаад өг яхаа. Гаргаад өгөө. Аа тийм яхаа яв яхаа. Чи яах юм? Яа яах юм бэ яхаа? Шоронд орно шүү дээ яхаа. Юу сүртэй чи нэг 15 жил суун. 15 жил байх дээ. Би маргааш хормоо хийх гэж байгаа шүү дээ. Тэгвэл бараагаа авъя. Яа за за яв гаргая гаргая. Паспортыг өг. Энэ өстө хөгийн контейнер байгаа юм даа энэс. Чиний царайцыг хардаа. Харин тийм ээ. Энэ хил дээр өстө яг фактлах контейнер харагдаад байгаа байхгүй энэ одоо. Зүгээр хар даа чи. Зүгээр харчаач тий. Энэ яг фактлнаа. Энэ наадахад болж байна болж байна. Хөш. Юу? Юу ячиж болохгүй юу? Энд байгаа нөгөө бараа шүү дээ. Тий. Тэр ийш ачиж болохгүй юу? Энэс хоолны ачсан байгаа шүү дээ. Яг би маргааш хормоо хийх юм аа. За тэгвэл яаш. За авал. Хөө за болио болио болио. Яах юм яах яах. Зүгээр байр байрандаа байж байгаа. Гаргаж гаргаж. Гаргах уу? Гаргая. Ха. За чи хил дээр зүгээр хараарай чи. Энэ өстө хогийн контейнер байна дөө. Аха. Маргааш 2 цагт нисэх онгоцны буудал дээр бэлэн байгаарай. Йоо чи юу болоод байгаа юм бэ? Хамт явсан найзууд минь шоргоолж хүртэл нэг нэг худагт унахаар татаад авдаг үстэй. Найздаа туслаач дээ. Найз минь явдаа, чи минь явдаа, яагаад аав танд чамд гад үд ханц вэ? Бид нар андыгаа дуурсан санаа харуулсан өө найз минь чи бидний ханц вэ? Элдээ. Арайч дээ нэрээ. Одоо тэр яах юм бэ? За би машин ороод ирлээ. Бошоо явсан эндээс. Сайн байна уу? Батгэрэл гэж өөр нөө. Байлаа юу? За ёстой их баярласан шүү. За ингээд сайхан сэтгэлтэй та бүхний сайхан сэтгэлийг чинь хүндэлж эрүүл мэндийн яамнаас энэхүү цэцгийн багадаг бэлгэлж байна. Баярлалаа. Яатсан болоо? За тэгээд хүмүүдгийн нийгэмлэгээс хүндэт донор болгож энэхүү өргөмжлөлийг бас гардуулж байна. Баярласнаа илэрхийлнэ. Яатсан болоо? Ямар ч нэг хүнд буян болсон юм шиг байна. Сони. Бөрө болсон би бөрө болсон. Яг тийм ээ би бөрө болсон. Яахын аргагүй залуу. Юу? Хоёр бөрө өгнө гэсэн. Ёстой сайн залуу чи юу? Үгүй ахаа би болохгүй штэ ахаа. Нүүнээс залуу амьдрмаар байна штэ чи. Харин тийм. Үгүй ахаа би өөрөө бөөргүй яах юм бэ? Чи миний энэ устдсан хоёр бөөрийг авах юм байна. Ээ тэ ахаа. Баярласан шүү бөөрөө өгсөн баярласан. Ээ Яаж байгаа юм бэ чи? Мэдэхгүй. Энэ бүдүүн залуу чи бас ёстой жинхэнэ эр хүн шүү. Яасан ахаа? Чи штэ ёстой жинхэнэ эр хүн. Хөөх нэрээ чи ахтай байж та. За болоо юу гэж байгаа юм бэ ахаа? Юу вэ? Болохгүй штэ. Юу вэ? Тийм ээ чи өчигдөр согтуудаа Яаж? түрүү учиргаагаа өгнө гэсэн шүү дээ. Ээ. Баярлалаа шүү. За ингээд маргааш мэссэн ширээн дээр уулзацгаая. Хагалгаа амжилттай ч болж магадгүй, амжилтгүй ч болж магадгүй. Цус алдаж магадгүй, алдахгүй байж ч магадгүй. Нокаутнаас гарч ч магадгүй, гарахгүй байж ч магадгүй. Үхэж ч магадгүй, үхэхгүй байж ч магадгүй. Сэхэж ч магадгүй, сэхэхгүй байж ч магадгүй. За ингээд маргааш уулзъя. Яасан муу ярьтай би та. Чи больчих үү? Юу больчих гэж та хоёр чи энэ дээр гар хян зураад дээрэс нь натруу дээр буцалсан шүү дээ. Одоо ингээд маргааш уулзъя. За баярлалаа. Тэрнээс гадна болохгүй энэ дотор чи хаасан юм бараа байгаа шүү дээ. Баярлалаа. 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 Үгүй ээ, Аги. Чи хурим болох гэж байхад энд юу хийж байгаа юм бэ? Бочирхоогоо өгөх гэж өгч байна. Аа? Үгүй ээ, байлаа. Чи ямар муухай хүн бэ? Чи ийм хүн байсан юм уу? Чи мэдсэн юм уу? Мэдэхгүй. Бүх юм энэ алтан гэрлээс болсон ингэсэн байхгүй нөө гойн хичээлийн парти хийгээд ирсэн байхгүй юу? Тэгсэн чинь газар шороо гэдэг холбоо байгуулаад тэргүүлээд тэрнээсээ госгдсон. Тэгээ хоёрын тар замигцаад газар хоёрын хоёр бөөрөө өгцөн одоо би тэгээд За хүүхдүүдээ залуучуудаа. Хөөе залуучуудаа. Ах эгч нар ч нэг ийм ажил зохион байгуулсан юм а. Юу гэхээр залуучууд та нар амьдралынхаа анхны алхмыг архинаас эхэлж болохгүй гэдгийг та нарт сануулах гэж ийм тоглоом зохион байгуулсан. Тоглосон юм аа. Сюрприз! Тоглосон юм уу? Тийм ээ, тоглосон юм ба. Аа ямар тийм. Надад орсон зүрх бүхний төлөө. Намайг баярлуулсан хүмүүс бүгдийн төлөө. Намайг эргэн хурцлсан юм бүхний төлөө. Насны сайхан үнэнч нөхдийн төлөө. Унан өрөө сайн сайхныг өрөө. Хөршгүй халуун идэвхтэй дээдлэн. Байж.